Та хүүхэд тахтай тийм хүн загин дүн байгаа шүү дээ. Одоо хэсэг загин дүн шүү дээ. Амьдралдаа арч агууч хэмээх хүн бахархаж кино үйлдвэрт баярлж кино үйлдвэрийн дурсаж явдаг. Энэ театрын ноён нуруу гэж хэлэх байна да. Өсөж үндийсэн газар энэ 23 дугаар сургууль маань миний төгссөн сургууль. Энд 10 дугаар ангийг 1966 онд төгсөж байлаа. 23 дугаар сургуулийн 10 ангийг мөнгөтөр бид нэг ангид 66 онд төгсөж ирсэн. Манай мөнгөтөр чинь их багаас их авьяастай хүүхэд байлаа. Манай анги чинь бас дотроо математикийн, биеийн тамирын, урлагийн энэ төргээд бас өөрөөсөндөө дотроо бас хэд хэдэн тэм төлөөллийн улсуудтай. За урлагийн төлөөлөх нь болохоор одоо энэ Баян Монгол чуулганы орон сайхны өсөж байсан, удирдаа шогжмын зохиолч Нямдарж байж байна. Дараахал хөвгтэйсэн тийм. Тэгтээ энэ ширээн дэгүрлэхгүй гэдэг хөвгтэйсэн байна. Манайхан ч бүгдээр л мэдсэн. Нөгөө талд бол би байж байгаа. Би сургуультай бол 10 жил төгсдөр шүлэг уншдаг. Сургуулийн одоо урлаг орон сайхны бүх арга хэмжээнд ордог. Ийм одоо сургуулийн одоо уран уншигч гэсэн ийм нэртэй энэ төр явж байлаа. Манай мөнгөтөр чи ер нь их авьяастай нэг юм хийхээр үнэхээр сэтгэлээсээ хий. Заавал цаана гарч иж л дуусгадаг. Тийм л жанртай хөвгчтэй байсан да. Одоо ч гэсэн одоо тийм харагдаж байгаа хэвээр тийм үү. Тэгээ өнөөдөр ингээд сургуулийн үүдэнд өөрийнхөө өссөн төрсөн газрынхаа өссөн газрынхаа одоо орчинд ирчээд энэ газар сайхан байгальд сууж байгаадаа бас баяртай байна. Нөгөө талаар энэ сайхан нэр хүндтэй найрагчийн цэцэрлэг дотор сууж байгаад маань намайг одоо улам ихийг бодвол ялангуяа энэ зүгээр бүүж явсан миний хүүхэд ах нас 15 6 7 насны үеуд тэр он жилүүд маань дахин нүдний ургах шиг бид нар 10 дахь хавраа үдий гэсэн дуу тэр үед бидний төгсгөл ид гарч байсан. Тэр сайхан дууг дуулдаад ингээд сургуулийн хонх зохиод гарч байсан тэр он жилүүд маань бол эргэж ингэж одоо орж ирж байгаа юм. Одоо энэ сургууль төгссөнөөс хойш бол одоо бараг 40 жил 40 гаруй жил болцсон байна. Арван жил 1966 онд төгсөөд ягаад ч юм урлагийн тэр дундаа жүжигчин болох юмсан гэсэн их хүсэл мөрөөдөлтэйг хөтлөгдөж байсан тийм он жил байгаа юм. Тэгэд би 66 оны 7 дугаар сард юм байгаа юм. Яг тэр Монголд анх нэг актер үер болж исэн үе. 7 сарын 1-нд би Монгол кино үйлдвэрт туслах ажилтнаар анх орж байлаа. Монгол улсын гавьяа жүжигчин Осруга гэдэг хүн манай аав тэнд шалгуулж Осруга гэдэг хүн шалгаж авч орчлогын киноны группэд анх шалгалт өгч орж ирсэн. Жүжигчин болох гэж аминда тэр мэргэжлүүд өгч байгаа нь тэр. Тэгээд тэр үеийн жил Монгол киноныхантай хамтарч ажиллаж бид нар Зайсангийн хаманд тэр үеийн хамгаалтын далан дээр ажиллаж байсан. Тэр маань анх одоо улсад одоо өөрийнхөө биеийн хүчнийг үнэлүүлэх тийм одоо жил юм а гэж боддог. Ингээд 66 онд Монгол кино үйлдвэрт орсон ажил маань бол намайг одоо энэ урлагийн замд эц одоо бүр буцаж гаршгүйгээр хөтлж өгсөн миний уран бүтээлийн урлагийн замын хөтөлч нь бол Монгол кино үйлдвэр гэж би хэлэх их дуртай. Яагаад гэвэл энэ онд бол би Монгол кино үйлдвэрт одоо нэрт найруулагч чигж дугаа сум хууга нарын тэр үед хийж байсан кинонуудад нь би туслах ажилчин туслах найруулагчийн туслах энэ төр хийж явж байлаа. Ялангуяа өглөө кино хийж байсан үе таарч байсан. Төөрсөөр төрөлдөө кино хийж байсан үе таарч байсан. Тэр он жилүүдэд Монгол киноны одоо операторууд, зураачид, мегмаргуа, цогцолгоо энэ төр байж байсан үе.
Пират Цэрэнгуай энэ төр гал их сайхан улсуудтай би тэнд мөр зэрэгсэн ажиллаж гавьяа жүжигчин Дамдан Базаргуй, ардын жүжигчин Дагэрэнсгуй, гавьяа жүжигчин Осор Бадам Гарвгуй энэ төр гал одоо энэ хүмүүсүүдийн нөмөр нөөлгөнд урлагийн галдтоонд анх хөл тавьж үзэж байсан тэр он жил бол намайг бол өцлөцсгүй урлагийн зам руу хөтлөж өгсөн гэж бахархаж кино үйлдвэрт баярлж кино үйлдвэрийн дурсаж явдаг. Тэгээд 1967 онд улсын хүүхдийн төв театр гэж одоо манай одоо хүүхд залуучдын театр гэж ярьдаг. Энэ театр маань шинэ залуу жүжигч давна гэж яхад би очиж шалгуулсан. Ингээд 1967 оны 3 сарын 1-нд би улсын хүүхдийн төв театрын дагалдан жүжигчнэр одоо найруулагч багш Мамхуу багшийн тушаалаар тэнд орж анхны одоо тэр хүүхдийн театрын тайзан дээр жүжигчин болох анхны гараагаа эхэлсэн. Ингээд 69 он хүртэл 2 жилийн дотор бол улсын хүүхдийн театрт одоо гавьяа жүжигчин Инхтуя одоо ардын жүжигчин гавьяа жүжигчин Гасан Данзунгай, ардын жүжигчин Очроод багш энэ хүмүүстэй мөр зэрэгцэн ажиллаж байсан энэ он цаг манад намайг бол гарцаа байхгүй урлагийн замд оруулж энэ зам руу эцэцэцгүй болгож 69 онд би Москва хотын театр урлагийн дэс сургууль нариулсан ингээд явсан. Москва не сразу строилась. Миний оюутан ахуй цаг Москва хотод театр урлагийн дэс сургууль очсон жил 1969 оны намар хүн чинь одоо анх сургууль хэл даваад гарна гэдэг бол бас залуу надад бол бас мэдээ сонирхол байд юм билээ. Шинэ орчинд очих. Тэгээд тэр Москвачин тийм бүрхөгдүү, нар багтай, цастрахуу, тэгээд цасна хайлсан нэг тийм намрын өдөрлүүд усан бороо ороод шавар шавхай болцсон тэр чинь гэр орноо санах найз нөхдөд өгүүлэх энэ төр гэдэг юмуд их байх юм. Тэгээд нутаг орноо их гэрээ их сандаг байсан тийм үе их байлаа л да. Оросуудын дунд орчихсон байсан үе оросуудтай дөнгө танилцсан байгаагүй хэл ам сайн мэдэхгүй ийм үед бол одоо өөрөөсөө одоо өөрийгөө цаатуулах юм да. Одоо шүлэг юм уу эсвэл тухайн үед одоо тэр манай багшийн хэлдгээр этүүдэрхүү юм бичиж энэ тэр өөрийгөө даалгавар хийх нэрээр сатруулж байсан тийм он жилүүд бол 69-70 оны эхний жилүүд байсан. Тэгвэл бол тэр сайхан газрын одоо сургууль сурч тэр сайхан газарт амьдарч байсан маань бас миний одоо амьдралын маш салсгүй сайхан хэсгүүд байдаг. Ялангуяа одоо СССР-ийн тухайн үед СССР-ийн төрийн шагнал авч байсан Александр Фатюшин гэж Оросын киноны сайхан жүжигчин байна. Сергей Иванович Яшин гэж Москвагийн Гоголын театрын киноны өвчтөр олон жил ажилласан. Бас манай ангийн одоо бидний одоо онцгийн нэг онжууд, нэг ангийн оюутнууд, нэг огшин шийдэнд нэг өрөөнд амьдарч ажиллаж явсан ийм сайхан онцгууд байсан. Ижичин энгэрийн цараагаар энгэрч хов заяагаар бид хоёр өдийг хүртэл танилцлаа. Нэг талаас их зөөлөн хүн амьдралдаа арчаагүй хэмээр хүн нөгөө талдаа бол үргэлж дандаа зөөлөн хатуг ялдаг зарчмаар үргэлж ялж явсан ийм уран бүтээлч. 74 оны 12 сард би улсын драмын театрт дадлахын ажиллаар ирж байлаа. Тэр үед бол Мамхуу найруулагч Островскийн 150 жилийн аваар Островскийн Инжгүй хүүхэн гэдэг жүжигийг тавьж байсан. Тэн дээр намайг дадлага хийлгэж яамнаас Инжгүй хүүхэн жүжигийн ассистент найруулагчаар ажиллаж чиглэлэгч. Тэгээд анх одоо энэ театрын жүжигчтэй гоноод дадал нүүр тулж уулзж байгаа үеийн тэрэлдээ. Одооны ардын жүжигчин Хөдмөрийн Баатар Ган Төмөр, жүжигчин Баатар хүү, ардын жүжигчин Цэрэн Дулангуй энэ төр гэсэн ийм сайхан одоо хүмүүсүүдтэй мөр зэрэгсэн ажиллах ийм сайхан завшаан тэр үед эхэлж анх энд дадлагаа хийж дуусгаад
энэ театр төгсч ирээд бол энэ театрын туслах найруулагч, ерөнхий найруулагчийн албадыг хассан 30 жил бол намайг урлагийн замд энэ уран бүтээлийн замд тэр дундаа найруулагч болох, найруулагчийн мэрэгжлийг одоо ойлгох, найруулагчийн мэрэгжлээр ажиллах энэ зүгчиг баримжааг олгож миний уран бүтээлийг одоо цааш нь хөтлөх үндсэн одоо хоёр дахь гэр бөгөөд миний уран бүтээлийн хөтлөгч Атлан шар замын минь одоо хамгийн том одоо дурсамжтай үе бол энэ улсын драмын эрдмийн театрт ажилласан 30 жилийн түүх байдаг гэж ингэж нүгээрээ би багажж явдаг. Одоо 2-3 жүжигт хамтран ажилласан байна. Энэ дундаас ялангуяа шар тэнцгийн дарчлаан бол дарчлаан дээр бол би жишээ нь мөнхөө найруулагчийг хүний зохиолын мөн чанарыг ямар гайхамшигтай олж хардаг найруулагч вэ гэдгийг бол мэдэрсэн. Тэгээ тэр үед найруулагч зэрэгтэй өмнө орж ирээд одоо бас хэлэх үгэн хэлэх гэж цэнэж, сандарч, твдэж, өөрийгөө танилцуулахдаа дутуу ярьж, гацаж, дуун дуулдахгүй байж ардын жиргсэн сэрнэлэнгөө нөгөө би жүжигийн зохиолох анхны онцлогыг хийх гээд орж иж байхдаа бол их сулхан ярьсан юм шиг байгаа юм. Тэгэхээр миний хөл яхан чангахан яар дуулдахгүй байна гэхлээр бүр дуугаа болчих нэг хэсэгт тэд нартай харж ярьж чадахгүй байж энэ тэгж нөгөө бие чөлөөлөх тасгал байхгүй юм чинь нэг хэсэг тэгж баригдмал байсан. Мөнхөө найруулагч бол тэнд огт өрөмцгөөс харж ирсэн. За галаа чиний энэ бол үнэхээр энэ сөүлжилт гэдэг сэдвийг дахиад хэн ч хязгаарч барьж авахгүйгээр дуустал нь хөндөж чадсан ийм бүтээл шүү. Тийм учраас би чиний жүжигийг заавал тавина. Хараараа чи би ам цангаа үзэгчдийн ам цангаад яг тэр цөлд татаж байгаа мэт тийм сэтгэл төртөлн тавьж чаднаа л гэжсэн. Би тухайн үед нь намайг урамшуулсан үг л гэж бодоод өнгөрсөн. Гэтэл дараагаар нь үнэхээр жүжигтэй үзсний дараа бол үдсэн хүмүүс ам цангах шиг боллоо. Ийм тийм санагдлаа гэж яриад л сонин хөвөлдөөс гэсэн ам цангаадаг жүжиг гэдэг ингээд нэрлэгдээд гараад ирэх хэсэгт үнэхээр найруулагч хүн гэдэг бол ингэж зохиолын мөн чанарыг олж харж чаднаг бол гайхамшиг юм аа гэдгийг мань хүний жишээн дээр л би бодож ирсэн. Ингээд гэсэн энэ театр намайг бас цаашдаа дөнгөж тосож хүлээж авч энэ театрын одоо тайзнаа театрын уран бүтээлчдийн дунд намайг бойжуулж намайг одоо ингэж энэ өдий зайныг болгож өгсөн энэ сургууль бол намайг бас багшлах зам руу хөтлөж би улсын багшийн дэд сургуулийн кино драма ангид 1976 оноос эхлэж багшиж Манфуу гэх удирдлаганд багшлах арга чигийг анх заалгаж тэгвэл хөтлүүлж явсан. Тэр үеийн анхных нь одоо жүжигчд манай Саран Туяа архив жүжигчин Эрдэнэт болгосон. За би бол аргагүй мөнхөө агшийн унган шавна дөнгөж одоо сураад сурах гэж орж ирж байгаа хүүхдүүд. За өмнө нь бас яг сайн дурын уран сайханчаар тодорхой хэмжээгээр бас нэг мэрэгжлийн зах сэжүүрийг үзсэн ийм одоо анги бүрэлдэжсэн учраас энэ хоорондох ялгааг арилгахын тулд этүүдээр бид нарыг торгодог байсан. Өөрөөр хэлэх юм бол за ямар нэгэн одоо даалгавар хийгээгүй юм уу өөрийнх нь одоо хүсэжсэн шаардлага хэмжээнд хүрэхгүй бол оюутнуудыг бид нарыг одоо этүүдээр ингэж торгодог байсан. Ингээд энэ театрт ажилласан, багшилсан энэ 30-40 жилийн түүх манууд намайг өнөөдрийн өндөрлөгт одоо сургуулиуд баригчлах, сургуулиуд оюутнуудыг бэлдэх энэ зам мөрдөл эцэс босдгоо оруулаж кино урлагийн дээд сургууль, соёл урлагийн их сургууль одоо хэрэг багшлаж ажиллаж оюутны сурагчдыг бэлдэх энэ ажилд бол бидний оролцож явна гэж. Болжлог бол өөрсдөр нь дүрийг урлах ч гэдэм үү ингэдэг гэж заахгүй болж өгөл өөрсдөр нь сэтгүүлж бодуулж гаргуулахыг хэрмэлцдэг. Тэгээ ингэдэг гэж заах биш бидрийг өөрсдөө хөгжих гэдэг юм одоо тэр талыг маш их барьж биднийг сургаж хүмүүжүүлдэг. Тэгээд яг бид нэр тэрний нэг үе үеийнхэн жоохон залхуураад юмаа хийхгүй багштаас зэмлүүлнэ. Кино урлагт намайг хөтлөж мөр зам юм гаргаж өгсөн Монгол кино урлагийн анхны одоо алдагтнууд мөн одоо найруулагч Нямдаваа, найруулагч
би энэ дэр нараагаа би дурсахгүй байхын аргагүй. Би амьдралдаа бол нэг 3 сайхан кино хийсэн. Энэ кинонуудын минь хөтчөнд болж энэ кинонуудаар ажиллаж намайг кино найруулах арга эрдэм рүү минь бас хөтлөж зааварж өгсөн миний киноны уран бүтээлийн хөтчүүд болсон энэ эрхэм хоёр хүнийг бол би бас дурсахгүй байж хэлж чадахгүй. Ингээд Монголын кино, Монголын театрын урлаг бол миний амьдралтай, миний уран бүтээлтэй салшгүй холбоотой би одоо энэ гаргаж явдаг. Одоо ч гэсэн сургуулиуд багшилж хүүхдүүдийг мэргэжлийн боловсруулагчийн төвөөрч гарч ажиллаж байгаа шавнараараа багахж тэднийхээ уран бүтээлд нь одоо улам амжилтыг хүсэж өшөө одоо өөрийн зүгээс мэдсэн чадсан зүгээр сургах, заах энэ одоо энэ өсөл тэмүүлэл маань энэ хүүхдүүд, энэ сурчгаа оюутнууд бидний сэнгэлж, бидний хөглөж байдаг баяртай байдаг юм аа. Тийм үү. Тэгээд нөгөө яагаад ингэж байгаа юм бэ? Энийхээ эсрэг бодож ингэж зохиолтой тэргээл сүгүй их дахин яриад. Сүгүй их багтаа хэлэхдээ дөрвийн эсрэг тавсан чинь сэргэн дөр гараад ирсэн гэдэг шаа. Хүнд барих юмгүй алаа хийсэн. Акаар